Гадаад харилцааны түүхэнд чухал тооцогдох хоёр их гүрний төрийн тэргүүний альжлал 8-9 дугаар саруудад тохиох гэж байна. Манай улсын хувьд Орос, Хятад улсуудтай хамгийн ойрын хөршийн хуваар худалдаа, хөрөнгө оруулалт болоод бусад дагалдах салбаруудад харилцан ашигтай хамтран ажилласаар ирсэн. Тэгвэл энэ удаагийн төрийн тэргүүний альжлалын үеэр манай улс бүгд найрамд Хятад ард улстай ижвэрэн түншлэлийн хамтарсан тунхаглалд гарын үсэг зурх бол Орос холбооны улстай стратегийн түншлэлийг хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөрийг баталгаажуулна гэсэн таамаг байна. Манай хоёр хөршийн төрийн тэргүүний төвшөнд хийсэн альжлалаас товчхон хүрэхэд бүгд найрамд Хятад ард улсын өмнөх дарахуу Жинтао манай улсад 2003 онд альжилж байснаас хойш 11 жилийн дараа энхүү бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Жинпин Монгол улсад албан ёсны альжлал хийх гэж байна. Харин Орос холбооны улсын ерөнхийлөгч Дмитрий Медведев 2009 онд Монгол улсад альжилж байсан бол одоогийн ерөнхийлөгч Владимир Путин засгийн газрын тэргүүн байхдаа мөн онд манай улсад альжилж байсан удаатай юм аа. Унс хойш 5 жилийн дараа Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин манай улсад албан ёсны альчлал хийхээр инхүү төлөвлөд байгаа юм. Манай улсын хувьд далаад гарцгүй орон учраас Хятадын дарга альчлалын үеэр тус улсын нутаг дэвсгэрээр далаад гарах болон буцах, дамжин өнгөрөх тээвэр хийх тухай хилцээр хийгдэх бөгөөд Монголын уулуурхаан бүтээгдэхүүний 3 дахь зах зээлд гарах транзитын гарцын тухай олон жил ярьсан асуудалч бодит ажил хэрэг болох бүрэн боломжтой тухай Монгол улсын ерөнхийлөгчийн гадаад харилцааны зөвлөх бидэнд мэдэгдлээ. Түүнчлэн бүгд найрамд Хятад ард улсын талаас санал болгох харилжааны зээл, хөнгөлттэй зээл, хөрөнгө оруулалтын асуудлууд ч ярагдаж магадгүй гэсэн таамаг байна. Энэ жил бүгд найрамд Хятад ард улс бол АПЕК-ийн одоо хурлыг тэргүүлэгч орон байгаа. Тэр үднээс Монголын талаас бол юу гэж тавих уу гэхээр миний одоо ойлгож байгаагаар бол АПЕКт Монгол улсыг илсүүлэх талаар бол дэмжлэг үзүүлээч гэд угаасаа Хятад улсын талч гисэн илжилсэн Монголыг бол АПЕКт нэгтгэхэд бол бид нар дэмжнэ гэсэн зүйл бол хилжилсэн. Харин Орос албаны улстай стратегийн түншлэлийг хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөрийг баталгаажуулах асуудал ярагдаж байгаагийн зэрэгцээ хоёр орны иргэдийн харилцан зорчих визний асуудалч ярагдах байх гэсэн таамаг байна. Орос Монголын харилцааны асуудал ингээд хараад байхад бол бид нарт гол одоо Оросын ерөнхийлөгч ирэхэд төрийн альчлал хийхэд нөгөө визний асуудал яригдах бол та гэсэн таамаг байдаг. Ялангуяа энэ нөгөө хил орчмын худалдаа эдийн засгийн харилцааны асуудалтай холбогдуулаад энэ визний асуудал өсөж тавьж байгаа байх гэж бодож байна. Тэгээ энэ визний асуудлаар хоёр орны харилцаанд бол ямар байх вэ гэдг нь бол тэгээд тухайн гэрээ хэлцээрээр явах бах. Цангийн яам юу анхаарч байгааг нь бол ерөөсөө энэ өргөжж байгаа хамтын ажиллагаа. А түүнийг одоо үйлчлэх төрийн үйлчлэгээ. Ялангуяа энэ татвар гайлын үйлчлэгээг бол хөнгөвчлөг чиглэлээр бол онцгой анхаарч байна. Хоёр хөршүүдтэйгээ одоо энэ чиглэлээр ихээхэн тодорхой асуудлуудыг ярьж ус хамтын ажиллагааны төлөвлөгөө арга хэмжээнүүдийг гаргаж тохиролцож байна. Ийхүү манай ойрын хоёр хөршийн төрийн тэргүүдийн төвшөнд хийх альжлын үеэр олон чухал асуудлууд яригдахаар байна. Манай улсын хувьд өнгөрсөн жил арчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын баг хурлыг улсдаа зохион байгуулах үеэрээ бүх зүйлийг нэг бүрчлэн өндөр дээд хэмжээнд бэлтгэж байсан удаатай. Тэгвэл хоёр их гүрний төрийн тэргүүдийн альчлалыгч чамгүй өндөр төвшөнд бэлтгэхэд цаг зав муутай байгаа талаараа ерөнхийлөгчийн тамгын газраас бидэнд мэдгдлээ. Харин энэ мэтчлэн улс орны байр байдлыг хилтгсэн томоохон үйл явдлын үеэр энгийн иргэдчгсэн дор бүрнээ соёлтой байх нь чухал юм а. Хоогоо хаяхгүйгээр одоо тэр хогийн савандаа хийчдэг ч юм уу энэ юуныхаа замаараа зөв гарчдаг. Тэгээ хүнтэйгээ зөв боловсон харьцдаг. Тийм л үйл тэгээ. Тэгэл инэмсэглээлтэйгээ явж ийл болох байх л та. Тэн соёлыг л эрхэмлэл байх хэрэгтэй шүү дээ. Тэ бив нэг хүндлээ. Төрөө хүндэлсэн тийм сэтгэлээр л байх хэрэгтэй ахл гэж бодчихжээ. Энд дохоогоороо гардаг ч юм уу, гарцаараа гардаг, зам хүндлэн гарахтаа нэг гарцаараа гарчвал тэгэл болчих байлгүй дээ. Хогоо энэ тийм таяхгүй. Хотын хүн ямар байх хэрэгтэй, тэргээр л байх хэрэгтэй гэж бодчихжээ. Хог могоо хаяхгүй тэгээ. Годомж зүв болсон би явчих хэрэгтэй л гэж бодчихэд. Ийхүү томоохон хэмжээний төрийн ажиллуулуудын үед иргэн хүмүүр соёлтой байх ёсыг анхааруулж